ерөнхийдөө сайд ташин бамсрангуйтай уулзахаар гэрт нөхөрлцөд хөрлцөн ирээд байна. Тэгэхээр танд энэ өдрийн мэнд хүргэе. Би хаад ангио. Баярлалаа. Зүгээрээ. Тэгэхээр яг одоо Монгол улсын хувьд засгийн газрын тэргүүнийг сонгох гээд улс төрийн нөхцөл байдал нэлээд анхаарлын төв байна л да. Ялангуяа ардчилсан нам дотор нэлээд бужигнаантай байна. Тэгээд амар жаргалыг намын бүлэг дэмжлээ. Тэгэхээр таны бодлоор ер нь улс төрийн нөхцөл байдлыг юу гэж дүгнэж байна? 12 онд ардчилсан нам төрийн эрх барих болсон нь ер нь ардчиллын давуу талыг түшиглэж улс орноо өнгөтэй уттай болж авах сайхан боломж нээсэдээ. Тэгээд 2 жил гарын хугацаа өнгөрснөө дараа эргэж харахад бид энэ боломжийг ашиглаж чадсангүй. Тийм бол сүүлийн 2 жил төрийн бодлого бол маш том гажуудал гараад төр маань олон том улс орныхоо ирээдүйн төлөө гэсэн сэтгэлээр үйлчлэх биш. Харин зөвхөн олигарх байчуудад үйлчлэх, тэдний эрхшээл зөвдөх ийм байдлаар л явж ирлээ. Улс орноо өршөлд нь бариулаа, эдийн засаг маань хүндэрлээ. Энэ асуудал энэ бүхэнд дүгнэлт хийх ёстой. Сая Алтан хуйгийн засгийн газрын боловсруулах асуудлыг хэлэлцсэн улсын хурлж дүүний дараа улсын үндэсний зөвдөх хорооч гэлээ гэсэн улс орныхоо нөхцөл байдалд ийм шийдвэр гаргах улсын шалтгаан учир шалтгааны ард түмдээ тод томруун хэлээгүй л дээ. Тэгтээ тэр монголчуудад бодох санах юм их байх гэж бодож байна. За ийм нөхцөлд шинэ засгийн газар байгуулахдаа ардчилсан нам ерөнхий сайд одоо урдны ерөнхий сайд байсан амар жаргалын нэрийг дэвшүүлээ. Ерөнхийлөгчдөө зөвшөлсөөр явлаа гэж саяхан мэдээ гарч байсан. Бодвол ерөнхийлөгч зөвшөөрөх байх гэж бодож байна. Тэгэхээр Монголын бүх улс төрийн хүчнүүд, эрүүл сарвалж төвтөдөг бүх хүмүүс амар жаргалыг засгийн газараа байгуулсан тохиолдолд дэмжиж ажиллах байх гэж бодож байна. Би одоо өөрийнхөө чадах бүхнээр л амар жаргал туслахыг хичээнэ гэж бодож байгаа. Тэгэхээр нам дотор нам байгуулагдсан мэт ардчилсан нам дотор маш олон фракц бүлэглэлүүдтэй, ялангуяа Алтан Гац фракцын хувьд бол нам дотор нэлээд нөлөө ихтэй. Үндэсний зөвлөлтөд хорон дийлэнх олонх нь Алтан Гац фракцын дэмжигчид байдаг. Саяны хурал дээрээс ч харагдсан. Тэгэхээр яг амар жаргал гоон хувьд бол яг цаашаа батлагдаад явж чадах болов. Чадна. Амар жаргал ерөнхий сайдын хувьд гэх юм бол айлны фракцид ордоггүй хүн шүү дээ. Тэгээ өнгөрсөн үйл ажиллагаанаас нь тод харагддаг. Харин ч гарч ирсэн намын алдах энэ тухай үед нь бол шударга үнэн үгээ хэлэж өөрийнхөө хувьдаа ягаар хүртэл дэнчин тавьж байж хэлхээ зоригтой хүн гэж боддог юм. Тэгээ ер нь ардч намын доторх ингээд фракцуудын асуудлыг сүүлүүд их ярьдаг болж миний бодход энэ бол зөвхөн ардч намд байгаа асуудал биш ээ. Ардч намын фракцууд гэдэг бол үндсэндээ нөгөө нам шургалсан олигархууд нь өөр өөр эрх ашиг хамгаалсан бүлгэл байгуулад тэр нэг фракц гэд нэрлээд явж байгаа юм. Ийм бүлгэлүүд аль ч нам дотор нь байгаа. Тэгэхээр Монголын улс төрийн тогтолцоонд нам гэдэг энэ хүчин зүйл маань өнөөдөр бизнес сонирхлын бүлгэлүүдэнд үйлчилдэг юм институт болж хуурч байгаа юм л гайн энэ шүү дээ. Тэгээд энэ бол цаашдаа олон намын хувьд хамааралтай асуудал. Үүнийг бас одоо сөрөг хүчнээс хүн арчилсан намын зарим гишүүд за зарим нэг нийтлэлчид засаглалын хямрал гэж тайлбарлах гэдэг анализа. Та яг засаглалын хямрал гэдгийг тодорхойлолт нь юу юм бэ? Тийм юм нүүрлсэн юм. Засаглалын хямрал гэдэг бол ер нь тухайн төрийн байгуулалтын тогтолцоо нь нийгэмдээ үйлчлэж чадахгүй болсон үе засаглалын хямрал болно. Нэгд. А одоогийн байдлыг бол юу гэж хэлэх хэрэгтэй зэрэг төрийн монхогдол, төрийн ялзарл гэдэгтэй холбож ярьвал их дээр очих байх л да. Хэдийгээр Монголын үндсэн хууль одоогийн эрх зүйн тогтолцоо маань эрүүл сарвуу засаг байгуулах нөхцөл бүрдүүлдэг ч гэсэн нөгөө талаас ийм явц суу бүлгэлийн эрх ашигт үйлчилдэг. Улс орныхоо эрх ашиг эсрэг ийм бодлого явуулдаг төр засагын тогтолцоо бий болох. Төрийн өндөр албанд ажиллаж байгаа хүмүүс нь хувийн эрх ашиг, хувийн сонирхлоос ангид байх ийм дарахлаа тогтоож чадсангүй бид нэр. Энэ бол маш том сургамжийн асуудал. Одоо ингээд төрийн бодлогын талаас харахад ардчилсан намд бол монголчууд итгэдэг, одоо ч итгэж байгаа. Зааштай ч итгэх үндэс бий.
А гэтэл ардчлан мэн байгуулсан засгийн газар маань Монгол Улсын газар нутгийн гадаад ханд дуудлах худалдаагаар худалдана гэд хуулийн төсөл бариад явж байвал яах энэ бол бодлогын дампуур л гэж хэлж байна нэг талаас. Мөнгө л байвал юуны ч төл юугаа ч өгөхөд бэлэн ийм л хүмүүс төрд гарч ирсэн байна. А нөгөө талаас одоогийн засгийн үед бид нэр олон юм харлаа шүү дээ. Тэр л ерөнхий сайдын хам хатнууд элдв өнгийн хүмүүс нь хэрэг төвөг дороцолцсон тэгээд л ерөнхий сайд нь ууланд мөргөн гэж очиод 80 хүн дагуулаад энэ ч төөрч бүдлж ил явдаг сайдууд нь ууланд мөргөнөд 20-30 буутай зэрэгээр хамгаалуулсан явж байдаг. Тэгээд төрийн өндөр албан хүмүүсийн хоорондох маргаан зөрчилд энэ бол хэрэгс хитэрсэн шүү дээ. Тэгэхээр энэ бүхэн бол бидний нүдээрээ харж биеэрээ туулж өнгөрсөн түүх энээсээ сургамж аваад цааш тань хатуу цэвэрлэх хэрэгтэй шүү дээ. Ер нь одоо яг төсөв хэлэлцээд энэ 7 өнөгт ер нь төсвийн хэлэлцүүлгийн сүлжээ хэлэлцүүлэг болох байх л та. Энэ бол түүхэнд баймгүй сонин үзэгдэл болж байна л да. Ерөнхийдөө тогтруулна гэсэн асуудал их хурлын хэлцэх гэж байхад засгийн газрынхаа бүтцийг өөрчилнө. Өөрөд юмдгаа хотгоо тайцсан. А ерөн засгийн газар нөхцөрч байхад төсөө батлна гэж сууж байдаг. Тэгэхээр шинэ засгийн газар шинэ ерөнхий сайд чинь яах юм? Тэрнийг л бугуйлдэж өмнө нь урих тавих гэсэн. Өмнөх арчаагүй бодлогоо төсөвт шигдгэх. Энэ л ордлого шүү дээ. Миний бодход бол одоо төсөвдөр их яаран сандран батлах хэрэг байхгүй. Энэ 12 сарын 20-нд батлж болно, 30-нд батлж болно. Нэг сарын нэгнээс салинга аваад явах, хүмүүсээс салинга аваад явах ёстой дэр. Тийм болохоор одоогийн шинэ засгийн газараа яаралтай дүргэн байгуулад энэнийхээ бодлогыг төсөвтөө тусгах хэрэгтэй. Энэ бодлогын гол чиг нь юу байх вэ? Зэрэг нэгдүгээрт нь Монгол орны эдийн засгийнхад өөрөөсөө хамаарахгүй шалтгаанаар доройтж байгаа юм бол энэ доройтлын хүндрэлийг монголчууд мөрөн дээрээ дүүрч гарна. Ийм болохоор бид нар нэг талаас төсвийн орлого, төсвийн суурь аль болохоор өргөдөх хийж хичээх ёстой. А нөгөө талаас яг хөөхдөө тэр байгаа төсвөө хэмнэх тухай асуудал. Гэтэл одоо нэг иргэдийн төлөөлөгчдийн хурлаг нь хотын иргэдийн төлөөлөгчдийн хурл усны усныг сар тутмаар 10 сая төгрөгөөр урамшууд л өгөөд өртөө сууж байна шүү дээ. Тэр татварынхан, тэр мэрэгжлийнхэн энээсээ эхлээд төсвийн хатуу бодлого хэрэгтэй. Одоогийн төсвийн урсгал зардлыг салин тэтгэмж тэтгүүрээс ус зардлуудыг бол ер нь 10-20% хасгаад болохгүй гэх юм байхгүй. Тийм болохоор хатуу бодлого боловсруулж төсөв тэр үнийх үндсэн дээр батлах нь зөв байх л та. За баярлалаа бидэнд.